За сайн мэдэх нь уу? Улан байна. За өнөөдрийн мэрэгний сэдв бол шалгалтандаа тэнцэхүү юун дээр анхаарал тэнцэхвэ гэсэн ийм мэрэг байгаа. Энэ бол захиалгын мэрэг байгаа. За ингээд өнөөдөр 6 сонголттой байна. Таийн тоглоомудаа сайн харж агаад аль сэтгэлэн татагдж байгаа тоглоомоо сонгороо. Мэдээж бичлэгээ зогсоож аваад тайван сонгож ална. За мөн зөвхөн шалгалт гэлтгүй бас зөвөр ямар нэг юмд тэнцэхүү үгүүгээ мэднээр аа хүмүүс бас энийг яаж үтж ална. За ингээд хамгийн эхний лог сонгосон хүмүүс эхэлнэ. За лог сонгосон хүний картыг нэ. Энэ бол yes no карт байгаа. Тэнцсэн тэнцээгүй. А энэ бол юун дээр анхаарал дэрвэ гэсэн юм карт байгаа. Yes no. А yes карт гарлаа. Та тэнцэх нэ. Энэ бол маш сайн карт. Азийн карт байгаа. Азийн карт. Та тэнцэнэ. Азтай одтай байна гэсэн үг. За энэ бол өшөө одоо бэлдэж авах хугацаанд юун дээр анхаарал дэрвэ гэсэн карт юм. За та одоо бол мэдээж бол шалгалтандаа маш их бэлдэж байгаа тийм үе байгаа. Бэлдээд нэг л ойлгохгүй байгаа асуулт сэдв байх юм бол тэрийгэ өвшөө өөр аргаар өнөө хүртэл бэлдэж ирсэн аргаа жоох өөрчлөөд тийм өвшөө өөр ямар сайн арга нэг гэдгээ сайн бодороо гэсэн юм карт байна. Аргаа өөрчлөхтэй аргаа сайн бодороо. Өнөө хүртэл зөндөө бэлдэж ирсэн боловч нэг л ойлгохгүй байгаа сэдв асуулт байх юм бол тэрийг өвшөө өөр ямар аргаар хичээллүүлдэг өвшөө сайн байх вэ гэдгээ одоо сайн бодороо гэсэн им карт гарчээ. За ингээд луу сонгосон хүний мэрэг туслаа. Ингээд хоёр дахь энэ туулаг сонгосон хүний картыг нээж үзье. За энэ бол yes no карт байгаа. Тэнцэнө тэнцээгүй юу. За энэ жижиг картаар бол та юун дээр анхаарал хөшөөсөн шалгалтандаа бэлтгэх гэсэн карт байна. За yes no карт. О yes. Маш сайн карт гарлаа. Та тэнцэх нэ. Баяр хүргэе. За энэ бол сайн нөхөр. Үнэнч нөхөр амлалтаа хүрэх гэсэн юм. Карта. А тийм болохоор зэрэг та ойр тайрныхондоо амлалт өгсөн бол тэр амлалтандаа хүрч шалгалтандаа тэнцэх нэ гэсэн юм карт байж магадгүй хутгах нь. За энэ бол юун дээр одоо хичээлж авах хэрэгтэй вэ? Юун дээр анхаарал зөвөрвэй гэсэн. За энэ карт ал юу юм бэ? Та одоо хичээлж авах явцдаа юун дээр анхаарал дэрвэ гэх юм бол ганцхан багш, ганцхан ном, ганцхан сурагчгээс сурахгүйгээр өшөө өөр хүнээс давхар те өшөө өөр хүн те өшөө сайн өөр багш ч юм уу өөр хүнээс ч юм уу өөр сурах бичгээс бол давхар бас те тэр сэдв асуултаа харж үзэж хичээлж агараа гэсэн ийм карт байна. Ганцхан багш ганцхан сурах бичгийг те хараад авахгүйгээр бас өөр ном сурах бичиг өөр хүн багш өнтер байх юм бол асууж тий залгаж агараа гэсэн юм карт авах гэж бодлоо. За ингээд туулаг сонгосон хүний картыг дуусгая. За ингээд сармагчинг сонгосон хүний картыг нээж үзье. Та шалгалтнаа тэнцэнэ үгүй гэдэг yes no картаар үзэн. Энд бол та одоо хичээлх явцдаа юун дээр анхаарах вэ гэсэн юм карт энэ. За дуу. Yes карт гарлаа. Энэ бол сайн карт. Аз жаргалтай гэр бүл мөн тийм амар тайван орчин гэсэн юм утгатай. Тийм болохоор зэрэг таныг бол санаа зовлтгүй амар тайван тийм бай санаа зовлтгүй гэсэн юм карт гэж бодлоо. Та бол тэнцэн yes. За юун дээр хичээлэх ёстой юун дээр анхаарах вэ гэх юм бол за энэ картн дээр бол та одоо бол ганцаараа явах вэ гэдэг тийм шаналад бодохгүй гөрөө явах хэрэгтэй байна. Яг одоо таны шалгалт өгч чиглэлийн мэрэгжлийн тэм хүний зөвлөгөөг авбал айгуу сайн гэсэн карт гарчжээ.
та одоо шаргалт өгч байгаа тэр те сэдвч юм те юуныха чиглэлийн дагуу те мэржлийн хүний зөвлөгөө сайн авбал те алдахгүй гэсэн карт гэж бодлоо. За ингээд сармөгчин сонгосон хүний картыг тусгая. За ингээд энэ үхрийг сонгосон карт хүний карт нэ. Энэ бол шалгалтандаа тэнцэн үгүй юу? Yes no карт байгаа. А энэ тарот карт бол одоо шалгалтандаа бэлтгэх авцанд юун дээр анхаарах вэ гэсэн карт байгаа. За yes no тэнцэн үгүй карт нэ. Дон. Оо. Сайн карт гарлаа. Yes карт гарсан байна. Та тэнцэх нэ. Айгуу сайн мэдээ тий. Тэнцэн гэсэн сайн мэдээ ирнэ гэсэн юм гой карт гарсан байна. Баяр хүргээ. Остой гой карт. За, одоо яг бэлдэж байгаа хавцтай та одоо юун дээр тий юун дээр анхаарал зөвөрөө гэсэн. Дүм. Оо. За, энэ карт бол юм байна. Та одоо бусад бүх юм хайшин тавиад одоо ганцхан шалгалтандаа л бэлдгэнэ. Яг л урагшаа одоо та өөр хүнд найдах тийм ерөөс байхгүй. Одоо зөвхөн та өөртөө л найдна. А тийм учраас одоо шулуунараа шалгалтнаас өөр ээж битээ анхаар. Одоо ганцхан шалгалтандаа бэлтгэхээс өөр замгүй гэсэн юм карт байна. Одоо бусад бүх юм хаашин тавиад зөвхөн шалгалтандаа бэлдээрэй гэсэн мессеж авах гэж бодлоо. За ингээд өхрийг сонгосон хүний картыг тосхой. За ингээд тавтах хулганыг сонгосон хүний картыг нэгцээ. За энэ хөдөрөл тэнцэн үгүй юу? Yes no карт байгаа. А энэ tarot картаар л яавал юун дээр анхаарвал тэнцэх вэ гэсэн юм зөвлөгөө карт байгаа. За тэнцэх yes no картыг нэгцээ. No гэсэн хариу гарлаа. Мага болохоор зэрэг таны шалгалтандаа бэлтгэхэд ч хажаадч нэг саад алсан хүн юм уу юм? Тэгээ ямар нэг хүн ч ажмаад үз таны ерөөс шалгалтанд чинь бэлтгэхгүй саад болоод байгаа. Эсвэл ямар нэг юм эмгэлэр зэрэг гар ус цайж олно, тоглоом байж олно, тоглоомд болоод ерөөс шалгалтандаа бэлтгэхгүй бол гар ус оролдоод биш. Бэлтгүүдч юм уу те. Тэгэхээр өөр юу ч хийж олно л та. Ямар нэгэн танд таны шалгалтанд ч бэлтгүүлэхгүй байгаа. Хажаад ч нэг тийм өрхөн байгаад та бэлтгэхгүй сараад ингээд тэнцэхгүй байж магадгүй гэсэн юм карт ах гэж бодлоо. За, энэс тэнцэхгүй хас урдч тэнцхийн тулд яавал дэрвэ гэсэн те. Одоос хэлж юугаа өөрчилж юун дээр анхаарал тэнцэх вэ? Зөвлөгөө карт байгаа. За энэ дээр бол юм байна. Та бол одоо энэ хичээлж байгаа 10 арилаа бол өөрчлөлт, өөр шин 10 арилаар хичээл гэдэг сороод үзэрэй гэсэн байна. Одоо энэ хичээлж байгаа одоо энэ байдлаа өөртөө арай өөр нарвад барьлаар хичээлээ те энэ шалгалтанд би бэлтгэхэд үзээрээ амуу сэтгэлгээгээ өөрчлөх хэрэгтэй гинэ одоо чинь төсөөлөх хэрэгтэй байна л да. Би энэ шалгалтанд тэнцснээр одоо цаашид миний амьдрал ямар гоё гоё юм гарчрах уу, ямар гоё ажилд те орох юм юу хэрэгтэй болох уу гэдэг ч юм уу те. Энэ шалгалтанд тэнцснээр би одоо өвшөө яаж сайжруулах вэ? Ямар гоё болох вэ гэдгийг айгу толгойдоо төсөөлж бодох юм бол өвшөөдөө хичээлэх урам зориг гэж юм бол нэмэгдэх юм байна л да. Аа, нэг тиймэрхүү утгатай карт авах гэж бодлоо. Ямар ч сан одоо энэ хичээлж арга байдлаа л арга барилаа өөрчлөөд өөр арга барилаар хичээлэд үзэх хэрэгтэй. Амун талгаадаа олдоо өшөө хичээлэх урам зориг хандлт юм төсөөлөх хэрэгтэй. Би энэ шалгалтанд тэнцснээр өшөө миний амьдрал яаж яаж өөрчлөгдөх вэ? Ямар гоё гоё юм гарч ирэх үү гэжтэй.
Аа. За үнээр уучлаарай. Гэтэ та. Гэтэ яавал тэнцэх гэсэн энэ зөвлөгөөд авах юм бол те. Тэнцэх магадлал бол өндөрсөн. За. За ингээд хамгийн сүүлийн энэ дахиад сонгосон хүний картыг нээж үзье. Энэ бол тэнцэн үгүй yes no карт. Энэ бол tarot карт. А яавал те юун дээр анхаарах юм бол тэнцэх вэ те. Зөвлөгөө картаа. За яг одоо энэ байдлаар ингээд явбал те. Тэнцэх нөгөө. За энэ бол yes no аль нь ч ордог уу? Карт байгаа. Энэ бол мэдээ ирнэ гэсэн карт байгаа. Ямар мэдээ ирэх нь ойлгомжгүй. Тийм болохоор зэрэг дахиад нэг карт сонгоё. За энэ карт сонгогдсон байгаа. Дон. Мага. Хата яг энэ байдлаар ингээ явах юм бол тэнцэхгүй нөө гэсэн карт гарсан байна. За яагаад нөө гэсэн карт гэхлээр зэрэг таны одоо хажууд чинь танд саад болоод байгаа, таны ерөөсө шалгалтанд чинь бэлдүүлэхгүй, юмд чинь бэлдүүлэхгүй байгаад байгаа хүн юм уу, юм бол амар саад болж байгаа нэг танд аяг хортоо тийм таныг аяг тийм донтуулаад байгаа хажууд чинь юм байна, хүн юм уу, юм одоо чинь гар утас ээж болно те, тан скол интернет тоглоом гейм тоглоом дамтад ерөөсө хичээлэхгүй яваад гэж магадгүй скол тийм хичээлээ чинь хэлэхгүй хүн ч юм уу хань хадаач байдаг. Ингэж хичээлээ хийхгүй авсараа бэлдгэсараа тийм нөө гарсан. Нэг иймэрхүү карт аж магадгүй урднаас нэг юм карт гарсан ба. За. За энэс сэргийлэхин тулд яавал тий одоо юун дээр одооноос эхлээд юун дээр анхаарвал тэнцвэ зөвлөгөө карт. За энэ аль юм? Таныг бол маш тогтвортой хэрэгтэй гинэ. Анхаарал төвлөрүүлээд маш тогтвортой хичээлээ хийх хэрэгтэй. Шалгалтанда бэлт хэрэгтэй. Та бол ерөөсө тогтоод суухгүй тэгэл нэг одоо хүн таа яваалсгүй бол нэг гар утсаа үзэл нэг тоглоом тоглол ерөөсө тогтохгүй юм л та хичээлээ тогтож хийж чадахгүй. Тэрийг бол бүр ерс байх хэрэгтэй. Та өнөхөр тэнцээ гэж бодож байвал маш тогтвортой анхааралтай сууж удаан цагтээ анхааралтай сууж тэр бүх юм шалгалтынхаа мэдхгүй байгаа. Энэ асуултуудаа маш тогтвортой шалгаж, судалж шалгалтандаа тэ анхаарлаа төвлөрүүлж тогтвортой тэ ширээн дээрээ сууж шалгалтаа бэлдүүл тэнцэнэ гэсэн юм. Нэр үнэхээр тэгж чадах юм бол тэнцэнэ. Тэгж чадахгүй одоо яг энэ хэвээр ингээм явах юм бол тэнцэхгүй гэсэн үг л дээ. Доктортой суугаад үнэхээр те хичээлээ анхаарал гарч чадах юм бол тэнцэнэ гэсэн юм карт авах гэж бодлоо. За дахиад сонгосон хүний карт ингээд дууслаа. За өнөөдрийн бичлэг бол ингээд дуусч байна. Миний бичлэгийг дандаа үздэг хүмүүстээ маш их баярлалаа. Амун анх удаа үзэж байгаа хүмүүс таалагдах юм бол миний YouTube channel-д бүртгүүлээрэй. За ингээд дараагийн бичлэг хүртэл баяр тань.